батцогдчих бас бай. За баярлалаа. За ер нь энэ хөшөөтийн урхаагаар бол олон асуулга тавигдсан бэлээ. Анх Бүрүүдор гişүүн асуулга тавьсан, дараа нь Сандаа хөгийн голд гişүүн асуулга тавьж байсан, Бямцөгт гişүүн асуулга тавьж байсан. Би одоо асуулга тавьж байсан дөрөвт гişүүн байгаа. Тэгэхээр тэнд дандаа л одоо саяын одоо гişүүдийн асуусан хэдэн тоонууд л асуугдчихсэн. Өөрөөр хэлбэл нөөц нь ямар юм? Яагаад орохгүй стратеги ордонд оруулахгүй байгаа юм ч гэдэг юм уу? А хөрөнгийн бирж дээр хідэн төгрөг усахсан юм дандаа л нэг иймэрхүү л хариулт ирж ирсэн. Тэгээ бид нэр бас энэ засгийн газар уул урхаа юм маань ийм асуудалд нэг нэлийн онцгой ач холбогдол өгж ажиллах арга барил энэ бүх юм дээр өөрчлөлт оруулах шаардлага байгаамаа. Зүгээр шинжлэх ухааны газар гаван их сайдын үед бол бас дэвшил гарч ийнэ гэхүү дэвшил гарч ийнэ. Үүсэх аргагүй. Бас урмын үг өгөх хэвээр. Гэхдээ удаан байна. Би хоёрхан асуулт асуучаа дараа нь үг хэлэх учраас хоёрхан асуулт асуучих гэж бодож байна. Байгаль орчны яамны хүн байгаа болвол энэ орон нутгийн хариуцсан захирал Джеймс Долан гэдэг хүн одоо ярьслаг өгөөд Ховд аймгийн одоо төхшөөдийн уурхаан орчинд асар хэмжээний усны нөөц илрүүлжээ. Илрүүлсэн гэсэн ярьслаг өгсөн байх. А энийг одоо би тэр цэцэг нуур орчмын газар гэж бодож байна. Энд нь манай байгаль орчны яамныхан одоо экологийн үнэлгээ өгсөн юм уу? Тэр хөрсний усанд нь нөлөөлөх юм уу, нөлөөлөхгүй юм уу? Хэдий хэрэг хэмжээний ус байгаа юм. Тэнд чинь нөгөө алдартай цэцэг нуур байгаа шүү дээ. Цэцэг нуур маа ширгэчих юм биш байгаа да. Энэ талаар нэг тодорхой хариулт өгөөч гэж. За хоёрт нь энэ Джеймс Долан гэдэг хүн ярилцлага өгөхдөө юу гэж хэлсэн бэ гэхээр бид одоогийн байдлаар 715.2 тэрбум төгрөгийг одоо зарлагдчихад байгаа. Хэрвээ одоо стратеги ордонд оруулах юм бол энэ мөнгө одоо Монголын засгийн газартаа хуваана гэсэн ийм зүйлийг ярьсан байна. За дээр нь Хонконгийн хөрөнгийн бирж дээр одоо хэдэн тэрбум доллар босгосон гэж ярьдаг. Яг хэдийг босны манай засгийн газар мэддэггүй. Тэгэхээр энэ мөнгө маань бас одоо хуваагдах уу? Энэ стратеги ордонд орвол. Уг нь стратеги ордонд орохыг бол би хувьдаа их дэмждэг хүн байгаа юм. Хэрвээ Монгол улсыг Монгол улсын ирээдүйг тэр чигээр нь өрөнд оруулах ийм юм руу явах гэж байгаа бол одоо хэрэггүй. Тэгээ энэ талаар одоо яг гав их сайд тодорхой юу хэлэх вэ? Энийг сонсоодох ёо гэж бодож байна. За хариулъя. За баярлалаа. Ёо. За хөрөнгийн бирж дээр босгосон хөрөнгийн хэмжээг тодорхой хэлж өгөөрэй гэж ингэж хэлэх байна. За ер нь бол ордыг ашиглахад байгаль орчны наривсан үнэлгээ хийгдсэн байх ёстой, хийгдсэн байгаа гэж ингэж ойлгож байна. А тэр усны нөөцийн тухайд манай яамны усуудад мэдээлэл байна уу, байхгүй л байгаль орчны яамнаас хүн Батуул дарга байгаа юм байна тий. За тэгвэл Батуул дарга харуулчихаа гэж ингэж хэлвэн. За энэ эсвэртэйгийн ордод хамруулаад төр хуу эзэмших тохиолдолд зээл авдаг ч юм уу, эсвэл улсын төсөөс мөнгө гаргадаг тэрийг л тийм байдлаар шийтгэхэргүй, шийтгэхгүй гэж хуулийн төсөл оруул, хуулийн төсөл санаалцсан байгаа. Ерөөсөө ашгаа ярьж байгаа 50 хүртэл 34 хүртэл гэж байгаа. Нөгөө хөрөнгө оруулагч нь аль хэр хэмжээний анхны хөрөнгө оруулалт хийх нь тэрийг ямар хугацаанд нөхөх юм, ямар хэмжээний ашиг авах юм. Тэгэд баялаг нь байгаа юм чинь баялгаа хамтарч барьцаалаад хөрөнгө бас хоож явдаг энгийн жишгээр явах. Тийм, тэрийг өөрчлөх хуулийн төсөл орж ирж байгаа. Тийм. Бид Пенцэгч шүнэ хариулах гэж хахт нь бити зэрэгцэж яриад. Тэгэхээр тэр нь өөрөлдөлт хөшөөтийн ордын хідэн хувийг одоо юу гэдэг нь хідэн хувийн хувьцаа гаргасан тэрнээс л хамаарх асуудал. Гэхдээ би бол тэр босгосон мөнгөнд хамааралгүйгээр шийдэгч боломж би хамааралтай шийдэгч би. Гэхдээ ямар ч байсан усаас усын төсвөөс мөнгө гаргах эсвэл зээл авах ийм асуудалгүйгээр шийдэх шаардлагатай. Тийм байдлаар хуульд өөрчлөлт оруулах хуулийн төсөл санаатлаад яамда санал авч дэлхийн нийтийн чигч тийм л байдгийг байна гэж ингэж хэлмээр. За нэмэлт асуулт энэ. Босгосон мөнгөний хэмжээг ажлын хэсгийн хэн нэлгэ? Энд нөгөө хөрөнгийн бирж дээр компани бол 2.4 тэрбум Гонконг доллар бол босгосон гэж бүртгүүлсэн, үнэлгэсэн байна гэж. Өнөөдөр өгсөн мэдээлэл нь бол компаниас өгсөн мэдээлэл нь тийм байна. Тэр нь хэд тоодгэ? Төгрөг болохоор хэд юм надагч?
долоо тоогоод буцаагаад 1400 оруулахэр хэд болж байгаа? Микрофон дилет. Гэхдээ энэ 2.1 алтсах ашигт малтлын газар 2.4 тэрбум Гонконг доллар гэдэг нь зөвхөн хөшөөтийн уурхайн төсөл биш. Монго гэдэг компани нийт одоо хэд хэдэн тийм төсөл байгаа юм байна. Тэрэн дээр босгосон хөрөнгө. Тэгээ тоо бодохоор хэд болсон бэ? 4.5 бодож чаддаг юм уу, чаддаг уу? Ямар удаан юм ди. Тэр хин Батуулд байна, цэцэг нуурын ус алга болчих гээд байгаа мөгөө хариулах. За. Байгаль орчны яамны тренерийн бичгэн дээр Батуулд байна. А цэцэг нуурын хөшөөтийн уурхайтай холбоотой усны хайгуулыг 2 удаа хийсэн бэлээ. Борчийн гол, хөшөөтийн гол гэсэн 2 газарт. Эхнийх нь бол 2007-8 онд хийсэн. За энэгээр бол зөвхөн ирлийн төвшөнд бол хоногт 18765 метр куб ус байх бололцоотой юма гэсэн ийм судалгаа гарсан юм байна. А дараа нь бол 2008-11 онд бол хөшөөтийн голд хийсэн энэ судалгаагаар бол 1598 метр куб ус гарах бололцоотой гэсэн. Тэгээ энэ хийсэн хоёр компани одоо тогтоочсон урьдчилсан нөөцөл бол байгаль орчны яамны усны нөөцийн зөвлөлөөр батлагдаагүй. Хийсэн компани бол Гов Exploration гэдэг компани, өөрөө мэрэгжлийн байгууллагын эрхгүй компани юм билэ. Тэгээ ихний тайл нь орж ирээд буцсан байгаа. А ер нь бол цэцэг нуураас саяны 2 олдсон усны орд бол нэг 15-аас 20 орчим километр зайтай юм байлээ. А тэр борчийн гол нь бол цэцэг нууранд шургад сутгадаг ийм байх үндэслэлтэй юм байлээ. Тэгэхээр борчийн гол цэцэг нуур ширэхгүй үү гэдэг асуудлаар Жимэр гэдэг компани байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээ хийж байгаа. А одоо үнэлгээний дүнг бол байгаль орчны яам руу оруулж ирээгүй байгаа. Яг манай ямар батлагдсан юм байхгүй байгаа. Тэгээд тэнд цахилгаан станц барих юм уу, нуур сугадаг юм барихаар цэцэг нуурын ус нь ширэгчих юм уу, гоё гэдэг юм асуугаад байна шүү. Тийм. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол яг энэ нөлөөлөл байна уугүй гэдгийг судалж байгаа компани ажиллаа дуусаагүй байгаа юм уу? Дуусаагүй байгаа. Ямар оруулж ирэх байгаа.